За, өстой амар удаан хүлээсэн карго маань ирлээ. За, тэгээд задлж үзье. За, нэг юм харуултай болж чинь юм байна. Би нэг юм хөрхөн унтлахын хослол гэсэн бүр бэлэнтэй. Би Монголыг zip гэдэг юм байна. Тэгэл нэг юм хөрхөн юм шорт. Дүгнүүлэн штэ. 10-аас 7.5 юм уу? Тэгвэл зүгээр юм шиг байна. За, нэг юм. Энэ штэ. Урт аимстэй. Би сая нэг тийм амар урт зүрхтэй голчихсан байхгүй, тэрэн дээр өмсөх гэж авсан. Цагаан харангүй өмсөн. Тэр нь тэгвэл юм. Бас сараас 8 болж. Түүх гэх юм уу? Нэг тийм нүүж мөхөд айгу хэрэгтэй нэг тийм цүнх гэсэн байхгүй. Тав. Эсвэл хайрцаг гэхэл ямар урагт бодод байхгүй юу? Амар их нүүдэг юм болохоор. Тэгээд нэг юм заавал уртсагсаа. Цэнхэр нэг юм гоё юм. Тэр нь дэжгүй юм байна. Энд 8.5 оног. Одоо хамгийн бүлээл өндөртэй байгаа нэг юм байна. Энэ томын нөгөө нэг цагсан утас амар өндөр хүлээлт өндөр байгаа шүү. Гэвч би зөв юм бол. За, ингээд жимээс сонгоод шиг ингэж. За, нэг юм. Нэг ийм ирсэн байна. Ер нь дэжгүй харагдчих шүү. Гэхдээ өмсөд үзье. Өмсөж авал. Аа, ингэхдээ дээрээсээ за, би тэрэн дараалал дээрээсээ за яаж хэрхэн зохицуулж өмсөхөөс л ер нь л ямар харагдах нь хамаарах юм шиг байна гэж бодлоо. За, тийм.